Германд экологийн боловсрол. Тэгээд бакалавр. Тэгээд тэрнээсээ зааш ирээд би Монгол Улсын их сургуультай агнуур зөөч биологч болсон хүн. Одоо багш болно гэсэн үг. Тэгээд мастер юугаараа wildlife management гэдгээр мастераас хийсэн хүн. За тэгээд ан судлалын хүрээлэн одоо байгаль орчны яам, Германы техникийн хамтын ажиллагааны нийгэмлэг, дэлхийн байгаль хамгаалах сан гэдэг олон улсын төсөл хөтөлбөр одоо өөрийн байгууллагуудад нэлээд олон жил ажиллаж байгаа. Тэгээд Америк яваад Америкт 10 гаруй жил болоод эргэж ирээд одоо энэ хөдөө 8 жил амьдарч байна. Одоо малчин болоод гарлаа гэсэн үг. За энэ хугацаанд одоо юу ах юм гэхээр одоо мэдээж хэрэг сайн ханы буянгаар ингээ яваад ирлээ. Хөдөө болтлоо. Тэгээд энэ хугацаанд бол яг биологийн салбарт бол нэлээд ажилласан байдаг. Одоо олон мэрэгжилтэй гэдэг төрөн нандаа маань хэллээ. Тэгээ олон мэрэгжилтэй гэхээр одоо би барилгын бид нарт Америкт хувийн компанитай барилга бариулдаг байлаа. Одоо тэгээ газрын тоос нефтийн салбарт тэрүүгээр чинь бас овоо хэдэн жил явлаа. За тэгээ биологийн нөхөн сэргээлтүүдийг хийж байлаа. Монгол дээрээ энэ одоо газрын тосны ус тостой технологи ус тос хоёрыг салгах салбараар ажиллаж ялаа. Биологийн одоо химийн юугаар бохирдол олсон хөрсийг цэвэршүүлэх дээр ажиллаж байлаа. За биологийн талаас гэх юм бол одоо цагаан зээрийг одоо баруун зүүн Дорнот аймгаас сэргээнд төгшүүлж баруун Монгол их нуруу хатгар тавьж буулгаж байсан. За тэгээ их нуруудын хатгарын одоо энэ чон харайхын цахилгаан станц буюу дөрвөний цахилгаан станцын урчилсан судалгаа, их нуруудын хатгаруудын байгаль орчны урчилсан судалгаа тэрэнд оролцож байсан. За тэгээд ийм янз янзын ажил хийсэн л дээ. Энэ тэгээ завсар нь жижиг сажиг одоо ойр зургийн ажил хийсийг бол тооцохгүйгээр бол зөндөөл юм би. За тэгээ энэ бүгдээс одоо олсон мэдлэгээ одоо нутаг орондоо, Монгол орондоо эргээд хэрэгжүүлэе гэж бас бодлоо өртөлсөөр тэр олон жил харь газар амьдрахлаар хүн чинь нутаг орноос хандаг, эргүүлээд бүтээ хийх зүйлтэй баймаар бодогддог. За тэгээд үр хөвгтүүд маань ч гэсэн та одоо нэг юм бас хийх хэрэгтэй гэж бас их санал болгосон учраас тэг хөдөө гарсан. За тэгээд энэ өнөөдрийн энэ одоо илтгэл гэх юм уу презентац бол үндсэндээ хөдөө орон нутгаа бид хөгжүүлэх болцоо бий юу гэдэг нэр өгчий гэж би бодсон. Ягаад гэвэл одоо бидний хийж байгаа зүйл болохоор ерөөсөө яг л хөдөө орон нутаг буюу аслагдсан бөөд газрын хөгжлийг яад ацрах вэ гэдэг одоо нэг асуудал дээр ерөнхийдөө ажиллаж байна гэж ойлгох хэрэгтэй. За тэгээд би ингээд танилцуулаад явъя. Тэгээд за тэгээ энэ зурганд би бол энэ зурганд их дуртай байдгийг. Одоо энэ хүү болохоор ингээд Нью-Йоркийн гудамж одоо хөгжлийн дундуур ингээд морьтой малтайгаа ингээд гарна. Хамгийн гол нь энэгээр нэг гарцсан хүн бол буцаж гарах ер нь бараг боломж байхгүй. Энэ өөрөө энэ логикийн хувьд бол ингэж гарч байгаа. Наашаа цаашаа хотоор ингээд холиход байхгүй. Бид нар бол одоо яг энэ орчинд амьдарч байгаа улсууд. Тэгээ бид нар одоо ингээд амьдарч байна гэдэг чинь энэ зөвлөг уулзуур дээр яваа артмон нүүдэлчнээс одоо соёл иргэншил одоо бид бүдүүлэг гэж байгаа даа биш. Гэхдээ соёл иргэншлийн тодорхой нэг формац руу шилжиж байгаа энэ үед. Тийм учраас бидний бол зорилго ерөнхийдөө дотроо энэ хөгжлийг ацрах одоо янз янзын чиглэлийн судалгаа хийж байгаа, янз янзын чиглэлээр ажиллаж байгаа, амьдарч байгаа энэ улсууд маань эргээд нутагтаа ирэхлээрээ ямар нэгэн зүйлийг би хийчмээр гэсэн тийм бодлууд гардаг. Тэгээ би судлаачд гэдэг бүр онцлон зааж байгаа юм юу гэхээр аливаа нэгэн зүйлийг бүр нарийсгад судлаад байгаа байхгүй. Тэгээд энэ илээд ирэхлээр бид нар энэ мэдээллийг нэгтгэхэд өөрөө энэ нөхцөл болцоогоо ашиглаад тэрийгэ цаашаага одоо орон нутгийн иргэд буюу одоо байгаа газар дээр нэг хялбаршуулан мэдээллийн одоо сууг болгоод цаашаа хүргэх тийм гүүр болох ёстой гэдэг логикээр ажилладаг. За энэ бол одоо ингээд манайх байгаа. Ингээд за 30 км дотор бол ингээд тороохон байхгүй ингээд тал одоо зүүн хойд Азийн хамгийн том тал гэж явна. Одоо хүүтэн бүс өслөөрийн тал хээр нутаг тийм ээ. Тэгээд одоо хялганд хээр гэсэн. За тэгээд энэ манайх бол одоо энэ дээр ингээ харах юм бол энэ гэрдвтэр 2 жил амьдэрсэн байдаг.
Тэгээ явандаа одоо бол ингээд том өргөжөө том болцсон байгаа боловч тухайн үедээ гэртээ буулцгаад байсан. За тэгээд энэ юу яахын гэхээр би нэг ард түмний хөрөнгө одоо харилцсан орших орчин гэдэг өөрөө дотроо боддог. Яагаад ард түмний хөрөнгө гэж би хэлээд байна гэхээр газар болохоор ард түмнийх байдгийг. Одоо хууль эрх зүйн акт бүхэн төрийн буюу ард түмний гэж нэрлээд байдаг. Мал болохоор хувийн өмч байдаг. Гисэн атлаа яг цагаа тулаад 100 хорхон одоо ямар нэгэн байдлын ширүүн нөхцөл болохоор мал нь өөрөө ардын төрийн өмч болоо эргээ явчихдаг юм аа. Тэгээ би энэ нөхцөл байдлаас нь болоод бид нар энэ хууль эрх зүйн талаас нь удирдлагын тогтолцооны талаас нь хувь хүний хөгжлийн талаас нь тэгээд одоо мал талаас нь ингээ бодоод үзэх юм бол энэ бол ард түмний хөрөнгийг бол ингээ зэрэгцээ орших нөхцлүүдийг бид судалж байна гэж боддог. За тэгээ энэ манай гадаа яг хаа тэгээд нэг жилдээ ингээд зээр ороод ирнэ. Одоо энэ бол 16 он шиг байна 30-аад мянган зээр орж ирж ирсэн. Одоо манайхаас ингээд нэг 300-400 метр. Тэгээд өвөл ингээд мотоциклээр хөөгөөд ирэхлээр нөгөө хамгаалж байгаа хүн дээр өөрөө таквад ирдэг тийм. Энэ намайг зовоохгүй гэж мэддэг учраас зээр ирдэг. Өөрөө ч бас энэ зээрийг миний одоо судалж ажилласан амьтдаас хамгийн их ажилласан нь бол энэ цагаан зээр байдаг. Тэгээд энэ байгаль одоо энэ цаана байгаа адуу мал хоёр ингээд зэрэгцээ оршдог ийм нутагтаа тэгээд бид чин одоо 50 гарсан хойноо битээр ингээд хөдөө гарсан. Энэ Унган Улаанбаатарын улсууд битээр тэгээд бараг 20 жилийн гадаадд амьдэрсэн улсууд. Тэгэхээр бүр эзгүүхээр нар салхитай одоо ингээд нар салхиар амьдрна, гэрт амьдрна гэдэг бол нүүрсэж төлж гал зөв төлж байгаагүй хоёр хүн чинь ханиаж хахад захын янз янзын юм үзэн энэ жаргалтай байгаасаа зовлонтоо нэх байсан юм л да. Тэгээд энэ зовлон гэдгийг өөрөө эрмэлзлээрээ давдаг учраас юуны өмнө өөрсдөө л тэмцсэн гэж ойлгох хэрэгтэй. Тэгээд бид нар тэрийг аваад гарсан. Тэгээд сэтгэлийн амар тайван амгаланг олсон улсууд бол тэгээд өөрийгөө давсан хүн бол одоо бодвол цаашаа ажиллахад арай тайван байдсан шиг байна. Тэгээ энэ орчинд бол ингээ хүүхдүүдээ өсгсөн ач тарыгаа ингээд энэ хүлэмжид ногоо цагаан энэ бүх юмд оролцуулаад гэр бүлээрээ ажиллахлаар хүн ингээ хамтарч ажиллаараа амьдралаараа ахуйгаараа ингээ нийтч нэг юм зан үүсгэж чаддаг. Тэгээд одоо энэ зундаа бол их олуулаа бужингалдан ажил төрөл хийдэг. Өөрсдөө өөрийгөө хүнсний ногоогоор бүтэн 100% хангадаг. Тэрийг цаашаага одоохондоо үйлдвэрлэлийн хэмжээнд төрөөгүй. Гэхдээ энэ жил одоо үйлдвэрлэлийн туршилт руу орно гэсэн. Өөрийнхөө хэрэгцээг бол бүрэн хангаад тэрийг боловсруулад хөлдөөгөөд одоо ингээд эрэх ногоо гартлаа хэрэгжилж амьдардаг. За тэгээд энэ одоо манай хүлэмжүүд энэ өвөл зумны хүлэмжүүдтэй тэгээд энэ халуун орны одоо энэ канталоп бид нар халуун оронд байдаг гэдэг юмыг бид нар одоо ингээд ургуулад өөрсдөө ширээнийхээ чимэг болгоод идээд ингээд хотод гисээ сэтгэлээ баярлуулж чаддаг юм болсон. За тэгээд мэдээж хэрэг хүний амьдрал тогтухтай байхын төлөө байдаг. За энэ доор бол бид нар анх ингээд гэрт ингээд гарахад нөгөө тухайн үедээ л нарны цай одоо хавтан хоёр Монголд байсан хамгийн үнэтэй хамгийн сайныг авсан. Тэгтэл нэг бол гэрэл асдаг, нэг бол зурагт асдаг тийм хоёулаа зэрэг асч чаддаг тийм нөөц байгаагүй. Тийм учраас бол 7 хоногийн 3 өдрийн зурагт үзэж 4 өдөр нь ингээд гэрлээ асааж юм хардаг байсан. Ингэж амьдарч ийсэн. Тэгээд өөрсдөө бид нар бас өөрөө барилга барьж сурсны бас нэг гавьяа гарч ингээд байшин сааван гэж барьсан. Одоо энэ манай байр ал энэ өвөл 12 сарын 26-нд байгаа энэ одоо ёолкийг бид нар ингээд цасаараа ёолкийг босгоод авчдаг. За тэгээд энэ манай том өрөө одоо номын өрөө байна. Энэ манай өрөөнүүд бол ерөнхийдөө ингээд судлаач тэрдэг өрөөнүүд байна. Энэ одоо бид нар яг байшингаа барьж ийсэн Улаанбаатар хотоос 700 км. Тэгээ мэдээж хэрэг энэ хүндээ орчныг бий болгох жиж ер нь ажил хийдэг. Тэгээд судалгааны төв гэдгээс эхнээс ер нь судалгааны төв бид энэ хүнд мэдлэг боловсролыг төхүүлж өгөх ёстой. Энийг сурталчлах ёстой гэдэг үгнээсээ бид нэр судалгааны төв зориулалтаагаар эхэлсэн. Одоо манайхан 400-аад метр квадрат талбайтай. Одоо ингээд зундаа бол одоо 40-50 хүн хүлээ авах чадвартай. Өвөлдөө ер нь бүтэн жил тойрон бол 25 хүн хүлээ авах чадвартай ийм орчинд өөрсдөө ажиллаж амьдардаг.
Тэгээд ер нь бид нар энэ амьдраад зүтгээд ирсэн үедээ бол юу гэж бодсон гэхээр эхлээд гарахтаа бол бид нар сайхан ферм байгуулад өхөр өсгөөд мал өсгөөд тэгээд тэндээсээ ингээд үйлдвэрлэлийн жижиг аж ахуй байгуулаад тэрийг хөгжүүлнэ гэж бодож гарч ирсэн бол ер нь яванда тодорхой хугацааны дараа бид нар бол эргэн тойронд орчиндөө бол үнэлт хийсэн. За тэгээд тэр дүгнэлтээс одоо шалтгаалan за бид ямар чиглэлээр ер нь ажиллах ёстой бэ гэдэг тодорхойлсон. Тийм учраас бол альва нэгэн зүйлийг хийж эхлэхдээ бол мэдээж хэрэг та өөрөө хийж үзчихийж дараагийнхаа юмыг хийх нь байна гэсэн тийм юм дээр хэлмээр байдаг. Тэгээд энэ хөгжлийн төлөвлөгөө гэдэг маань заавалчгүй өөрөө бас хувьсчээ даа энэ хувь хүнтэйгээ бас шалтгаалтай адилхан байд юм байлээ гэж бас хэлмээр байгаа. За тэгээд энэ бидний энэ хийсэн ажлаас бол нэг жижигхэн цугсгоо ингээд дурдъя. Тэгээ бид нар бол ерөнхийдөө малын зүүн талын бол ер нь малын өвчнөд одоо бүс гэдэг учраас малын өвчнгүй эрүүл бүс байгуулъя гэсэн тийм одоо төсөл юм да. Төсөл бичээд энэ яамд өгчээсэн, амигтай өгч байсан, сумдаа өгч байсан. Тэгээ энэ чинь 17 онд англиар нь монголоор нь хийгээд өгч байсан. Тэгээд тэрнээс хойш явсараад 18 онд байна уу да 18 оны хэдэн сард байна да юу хөдөө аж ахуйн яамныхаа нэг тийм юуны малын өвчнгүй эрүүл бүс аж ахуйн бүсний тийм юу гаргаж ирсэн. Эхний сайдын юу гэдэг баха тушаал гэдэг баха тийм гарч ирсэн. За тэгээд малын тэжээлийн тариаллыг одоо судалгаа хийгдсэн. Энэ дээр бол наран цэцэг, эрдэнэ шиш, царгас тарьсан олон насны үднүүдийн судалгаа явсан байгаа. За тэгээ ер нь мал аж ахуйтай юм чинь заавалчгүй малын тэжээл дээр суурилагдсан байх хэрэгтэй гэдэг тэр төлийн чиглэлд явсан байдаг. За тэгээд бид нар Дорнот аймаг учраас одоо хойшоогоо Оросын өвөр байгалийн орё байдаг. Өвөр байгалийн орё одоо манайхаас бол яг манайхаас бол 210 км Оросын хэл. Манайхаас бол хятад бол манайхаас 156 км баха. Тийм байдаг. Тэгэхээр бид нар бас мах экспортын талаар бас тооцоолж үзсэн. Тэгээд Орос руу бид нар бол энэ хөдөө аж ахуйн эдийн засгийн бизнесийн сургуулийн доктор эрдэнэ чулууны багтаа хамт 17 онд бид нар хойшоогоо махны иж өрн судалгаа хийсэн байдаг экспортлох болцооны. Тэгээд энэ судалгаа нь ямар судалгаа байсан гэхээр социализмын үед Монголоос экспортлоор гаргадаг мах хөлөөрөө вагоноороо яваад Оросод очоод боловсруулагддаг тэр бүх үйлдвэрлэлүүд очиж үзсэн. Тэр социализмын үед Монгол малын хөлөөр малын одоо үндсэндээ бол одоо тэр торгон зам шиг бид нар тэр тухайн үед 30 жилийн өмнө Монгол мал яаж явсан, яаж экспортод очижсэн, яг тэр замаар яваад бүх хүмүүстэй уулзаад тэгээд ингээд энэ судалгаа хийгдсэн байдаг. Тэгээд тэр бас нэг өөр ингэсэн үр дүнтэй. За тэгээ Японы Sumitomo корпорацийнхантай бид нар бас эмээ хүн малд хэрэгжиж болох эмээ ургамлын хамтарсан судалгаа 3 жил хийсэн. За тэгээд энэ шинжлэх ухааны академи хүрээлэнгүүдтэй бас хамтын ажиллагаатай тэгээ одоо шавжны хөрсний судалгаанууд явагдаж байгаа. За тэгээд энэ ундрах доктортой хөрсний ундрах доктортой Австрийн Боку хүрээлэнгийн захиалгатай 4 жилийн хөрсний чиг хэмжих тийм судалгаа хийгээд сая өнгөрсөн жил дууссан. Тэгээд одоо энэ жил Азийн хөгжлийн банкны бас нэг энэ хөрстэй холбоотой судалгаа манай дээр явах хэрэгтэй одоо гэрээ хийгдсэн байна. Ингээд 6 сараас өнөөдөр эхлэх хэрэгтэй. За тэгээд Германы техникийн хамт ажиллагааны нэг нь бюро тэр байгууллагуудад бас 25 жилийн өмнө 5 жил төгсөн учраас тэднийхэн бас их ойрхон ажилладаг. Тэгээд бас экспортын чиглэлийн юм хамтарсан ажил судалгаанууд бас хийгдсэн байгаа. За тэгээд махны чиглэлийн экспортын импортын судалгаа тэн дээр одоо экспортод зориулах хүчсэн судалгаа зөвлөгөөний ажлын багт бас орж ажиллаж байсан. За тэгээд малаас гаралтай түүхийдийг одоо гадаадын зах зээлд хүргэх гээд одоо Голландын адуу мал Монголын хамтарсан адуу мал хийхийг хамтаатай
одоо 2 жил дараалал хамтран ажиллаж байна. Манай зүгээс бол бид бас онлайн талынх нь мэдээллийг бэлтгэдэг. Одоо малын тэжээлийг яаж өгөх вэ? Арьс үсгийг бид нар яаж цэвэрхэн хуулж авах вэ? Энэ одоо биологийн нөөц юу авах вэ? Бэлчээрд мал ингээд яваад ирсэн малыг бид яавуулаад ингээд арьс үсгийн бүтээ авч чадах уу? За тэгээд энэ нөгөө нэмийн үртгийн сүлжээ ямар байж болох вэ? Тэгээд хүмүүсээ сургахад ямар журмаар мэдээлэл хийх үү гэдэг энэ төлөв ажлууд хийгээд одоо нодлон жил одоо ковид дөнгөж эхэлж байхад бас Галанд руу 2000 адганы арьс гаргасан байдаг. Тэгээд өнгөрсөн 100 болоод бид нэр бас хамтарсан ажиллаар бол Нүүдэлчин Монгол цахим сүлжээ гэдэг манай байгуулсан сүлжээн дээр энэ Галанд Монголын компанитай хамтраад Ховд аймгийн бүх сум багууд дээр, Дорнот аймгийн бүх сум багууд дээр одоо ажлын багууд бий болгож тэрийг техник тусалцаагаар бий болгосон. Тэгээ одоо энэ сүлжээтэй тийм байдаг. Энийг бас ингээд бэлтгэн хийлгэх сургалт судалгааны ажлыг энэгээр явуулдаг. Тэгээ малчтын аллагдсан газрын хүүхдийн боловсрол. Ер нь бид нар ингээд хажаад байхад бол хөдөө орон нутгийн хөгжих одоо гол суурь нь бол яалтчгүй л одоо хөдөөгийн хүний боловсрол одоо хүн гэдэг нь нийгмийн боловсрол хөгжих одоо гол суурь нь бол хүүхэд байдаг. Та нараа өөрөх гэрээрээ бодоод үзсэн ч гэсэн таны хүүхдлэг сайн хөгжиж явж байх юм бол та хамт хөгжиж чинь гэсэн үг. Та мэдээж хоёр талаараа зэрэг хөгжиж байгаа учраас за тэгээд одоо нүүдлийн механикцсан одоо нэдлгааны цех ч юм уу тийм юмыг одоо ингээ хийгдээд эхнээсээ бас төсөлтөр нь явж байна. Одоо амжуул энэ 100 хийгээд нэг турших хэрэгтэй гэж бодож байна. За тэгээд шинжлэх ухааны судалгаа ерөнхийдөө тэгээд нарийсах тусмаа л тэгээд орон нутаг ард иргэдэд хүртэл нь багтаад байд юм гэсэн тийм сэтгэл байдаг хүмүүсчдэг жилдэг шинжлэх ухаан ерөөсөө бид нарт очихгүй байна. Ийм бидний зүгээс юу авах вэ гэхээр анх гарч байсан тэр малчин болъё гэдээ явж исэн зүйлүүд маань тодорхой хугацааны дараа бид нар үнэлт өгөлт өгөөд өөрсдөө ер нь ямар гэж чиг баримжаатай цаашаа явах хэрэгтэй вэ гэсэн төлөвлөлт хийхэд эргээд бид бол одоо энэ нийт одоо 230 хэдэн мянган малчин байна, өрх байна. Тэгээд дахиад 31-т хөрөх болж хэрэггүй байна. Бид нар өөрт байгаа нөөц болцоогоо ашиглаад энэ одоо өөрийн үдсэн харсан зүйлээ мэдлэг боловсруулаа ашиглаад энэ шинжлэх ухааны ололтыг салбарт байгаа бүх салбарт байгаа ололтыг ингээд өөрхөө нэг хаалгаар оруулаад энийг мэдээллийг цэгцлээд энгийн болгоод тэгээд үйлдвэр үйлчилгээ одоо туршилтан дээр өөрийнхөө газар шалгаж чеклж үзээд тэгээд цаашаага ард иргэдэд хүргэх юм сургалтын ажил хийх хэрэгтэй байна гэж ингэж бодсон. Тэгээ одоо бид нар болохоор энэ хөрсний судалгаа явж байна. Манайх цагуурын станцтай. Цагуурын станц нь болохоор 30 минутын зайтай 7 параметраар одоо жил тойрон явж байна. Тэгээд хөрснийхээ юг үзчихэж байна. Ууж байгаа ус одоо гүний худаг 75 метрийн тэрнийхээ худгийн одоо эрсчлэлийг байн үзчихэж байна. За тэгээд ажиглалтуудаа хийж байна. Тэгээд энэ цагуурын энэ мэдээллүүд болохоор сар болгон графикаар байдаг. Одоо raw data нь бол байж байгаа. Өчнөө олон мэдээллүүд байдаг. За тэгээд бидний хийж байгаа зүйлүүд дотор яг хөглөр өөрийнхөө хэрэгцээг хангахын сацуу мэдээж хэргийн өвлийн хүлэмж, зуны хүлэмж, хоёр хүлэмж ичгүүхээр тэр чинь нар салхиар амьдэрдэг ус. Тэгээ энэ дотроо бид нар яаж юм хийвэл юм ургуул сурах уу? Ерөнхийдөө энэ хөдөөгийн хөгжил маань яалтчгүй газартай холбоотой. Би газартайгаа л яаж харьцсан уу яг тэндээсээ л бид үр шимээ өрөх болохоос одоо ногоон хөгжил гэж юм чи яригдж байна. Тэгээд нэг одоо эргэх эдийн засгийн бол circular economy гэж одоо яригддаг. Тэр зүйлийг бид маш сайн ойлгосон байх хэрэгтэй. Тэгээд энэ мэдээж хэрэг бүх юм эрдэм түгээний суур шинжлэх ухааны тусламжтайгаар маш энгийн тусламжтайгаар энийг хийх боломжтой. За тэгээ энэ одоо манай Cantaloupe гэдэг энэ одоо халуун орны жимс одоо манай гэрээ одоо ингээд ургуулдаг. Манайх шиего ургуулдаг. За энэ төмс хүнсний ногоо бол ургуулдаг. За энэ усны эрдэсчлэлтэй үдсэж байна. Энэ дэр бол усны эрдэсчил хөрсний эрдэсчлэлтэй үдсэж байна. За энэ бол pH үдсэж байгаа. За тэгээ энэ манайхаас гарсан зүйл. Энэ бол одоо малын тэжээл энэ овёс энэ хажуудлын овёсын талбай манайх тэр цаана харж энэ хажуудаа заргасны талбайтай байгаа. За энэ бол манай нөгөө Японы хамтрагч нартай бас судалгааны талбай дээр. За тэгээд ямар ч байсан хөдөө имижин хөдөөгийн хөгжил газартаагаа гэж газар эхлэж малтаагаа юм. Тэгээд
малыг бол бид онд минд оруулах хэрэгтэй. За тэгээд манайхны малаас гарч байгаа ашиг шин бол ерөнхийдөө 11 сард байгалийн хөлдөх нөхцөлд бий болгодог учраас энийг урт тусгах нөхцлүүд нь юу байдгүй гэж бодглохлоор мал тархан твэрэг онд минд тархан одоо таваарлаг чанар махтай байхын тулд гарцаа байхгүй нөгөө тэжээл хийгдэх болдог. Тэгээ бид нар бол ингээд малын тэжээлийн үйлдвэрлэлийн жижиг туршилтуудыг өөрчлөл бадар ижүүрнээр нь хийдэг. Байгалийн хадгалгаа авчдаг. Хашсан байгалийн хадгалгаа авчдаг. За тэгээд Эрдэнэ шишин арга цэцгийн талбарнууд хийж байлаа. За ингээд даршлаад ингээд нүхэн даршинт хийчихэж байна. За тэгээ өвсөө бэлдчихэж байна. Тэгэхээр бид нэр одоо малда өгөх хэдийн янзын тэжээл байдгийг тэрийг бол бид хийж болох юм байна гэдэг үндсэндээ ингээд батлаа гараад ирж байгаа гэсэн үг. За энэ нэг цагаан малгайтай өгшин бол одоо Данжингуй гэдэг одоо манай сум нэглийн дарга байсан аймгийн мал эмнэлгийн газрын дарга байсан хүн одоо тэгээ хамгийн сүүлд 30 жилийн өмнө одоо манай 400 үнэний фермийн дарга байж байгаа 10 гаруй жил хийж байгаа тэгээд итгэвч гарсан өгшин байна. Тэгээд энэ манай хүн над дээр ирээд хэлж байсан тийм. Би одоо ингээд дахиад дарш хийх хүн үзэхгүй байна даа гэжсэн миний хүү чи хийчлээ гэж хэлж ирээд намгаас өмсөж ирсэн. Би тэгээд тэрэнд их баярлалтай яагаад гэвэл энэ бүх зүйл хийгдэж байгаа зүйлүүд болохоор бүгдээрээ явсаар хагаад хүрээлэн одоо ингээд сулгааны төв гэж ярьж байгаа болж энэ бол хөрөнгө оруулалт гэж юм байхгүй. Зөвхөн одоо манай хүүхдүүд одоо бид нэр манай гэрүүлээс гарч байгаа гэж өөрийн хөрөнгө оруулдаг. Тэгээ хүмүүс энэ дээр юу ойлгодгүй гэхээр ямар төгрөг мөнгө гэж их боддог боловч яг энэ гаргасан хөрөнгөөс гадна цаана өөрсдийн одоо энэ хар үстэй ирээд цав цагаан болтлоо явсан. Энэ өөрийнх нь бие сэтгэлээс гарч байгаа энэ хөрөнгийг бол ямар ч үнэлэмж байхгүй байдаг. Бид дотроо өөрөө үнэлж болно. Бид нар одоо хүнд хэлж байгаа яагаад энийг хэлж байна гэхээр залуу улсууд энийг дотроо үнийг бос бодох хэрэгтэй. Энэ чи өөрөө сэтгэлээрээ явдаг учраас тэр үн өртгийг хүн сэтгэлээр хэмжих ямар ч энэ параметр байхгүй. Тэгэхээр энэ одоо нэг хүслээрээ дурлж хийдэг зүйл одоо ингээд их олон янзаар энийг тайлбарлаж байна л да хүмүүс. Тэгэхээр энийг ингээд давж гарахын тулд өөрөө өөрийгөө давах их чухал байдаг юм аа. Тэгээд нэг хүслээрээ дурлж хийдэг зүйл одоо ингээд энийг тайлбарлаж байна л да. Тэгэхээр энийг тэгээд энэ малын тэжээлийн үйлдвэрлэлийн хувьд болохоор яг зүгээр би завшраар нь ингээд энийг оруулаад хэлж байна. Хөдөө аж ахуйн механикжуулалт гэдэг. Одоо яг бид нар бас трактор ингээд хадлан техник ингээд бүхэнтэй байлаа гэж үзэхэд энийг ингээд харахаар одоо манай эргэн тойронд хадж байгаа манай дээр сумын тэр өөр аймагуудаас ирж байгаа хүн болгон л яг л надад байгаа юмыг л дахиад ацраал тэгэл ерөөсө харалдаа зогсож байгаа л хоёлоо хичнээн трактор байдгийг тэгэл хэрэглээд. Гэтэл бол яг энэ дундаа байх юм бол ерөөсө ямар ч асуудалгүй ингээд хэрэглээд явчих юм бод. Дундын парк гэдэг одоо агропарк гэдэг манайхан маш их олон жил одоо бид нар хөдөө гарснаас хойш одоо аймаг сум орон нутаг ингээд яам хүртэл ингээд бүгд хийдэг боловч яг энэ дээр амьдрал дээр бол юм ерөөсө байдаггүй. Энийг бол тэгээ хийж болох юм гэдэг үзүүлэлт. Хүний нөөц бол заавалчгүй сургалттай юм. Зогсоо зайгүй сургалттай. Улирлын чанартай биш. Улирлын дараа үргэлжлүүлээд ингээд хийгээд явах боломжтой. Одоо тэгээ цахин болчлоо доо. Технологийн одоо шинжил гэдэг тэгэхээр технологи техник хоёрын шинжилт бол заавалчгүй нэг техник дээр биш олон хүрээлттэй аргаар бид нар ингээ хийж болох юм аа. За тэгээд энэ зардлуудаа бодглохлоор нөгөө хашааны зардал гэдэг болдог. Тэгээ маркетинг гэж юм уу одоо ингээд маш их юмнууд байдаг юм аа. Тэгээд тэгэхээр энийг бид нар заавалч хүний газар чекэлж үзээд тэрийгэ цаашаага ингээд олон нийтэд хүртээлээд ингээд явах болох юм байна. За тэгээ эдийн засгийн информац буюу эдийн засгийн хөгжлийн суур одоо энэ хөгжлийн платформыг бий болгох хэрэгтэй байна. За тэгээ нийгэмд байхад нөлөөллийг бид бас маш их тооцох хэрэгтэй байна. Энэ ерөөсөө нийгэмд өгч байгаа нөлөөлөл бол яах вэ гэхээр хөдөлдөг юм хөдөлж одоо суудаг юм гэж бараг байдгүй хөдөө. Дандаа л хөдөлж явах хэрэгтэй. Тэгжлэг хөдлөх юм бол энэ хүн одоо бид нар одоо жирийн арт иргэд бол энийг бол яг ашигтай төлөлтэй явж байна гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр бол ингээд огт ашиглалтгүй байх юм бол ашиггүй байна гэж ойлгох хэрэгтэй. За тэгээ одоо бид нар энэ бэлчээрийн талхилагдсан байдал гэдэг цагуурын өөрчлөлт одоо дасан зохицох гэж байгаа. Одоо энэ манай ардталт байгаа нь. Ингээд мал маш ихтэй. Тэгэхээр эн чинь ингээд цөөм ингээд үлдээгээд ингээд тавьдаг. А тэгэхэд бол бид нар одоо бас ингээд
holistic management гэдэг одоо бас л дэлхийд орж ирж байгаа одоо бэлчээрийг зохистой ашиглах бас нэг аргачлалуудын нэг шинэ одоо шинж юм биш юм л да 40 жил явагдсан. Энэ нүүдэлчин одоо тэг Америкч байна, Австралич байна, бүгд л хэрэглэдэг юм байна. Африкийн хэрэглэдэг юм байна. Энэ дээр болохоор энийг би одоо бас тэр сургуульд сурж байна. Тэгээд 4 сарын 28-нд хэрэглэх хэрэгтэй. Тэгээ энэ дээрээс бол бид нар энийг та нар бол ингээд хит их ашигласантаа биш, ашиглалтаа буруу зохицуултаас болж байна гэж бас ярьдаг. Тэгээ тэрийг бас сонирхож өөр бас үздэг. Тэгээ энэ хажуудлын энэ хоёр зураг болохоор яадаг вэ гэхээр энэ манай хашаан дотор байгаа өвс. Тэгээ хашаан дотроо байхлаараа одоо хуучин өнжгөл өвсүүд ингээд давхар үлдээд хуучраад хагдраад хатуураад сүүлдээ нөгөө жир ногоо өвсөө ургуулхаа болд юм байна. Тэгэхээр энэгээр чинь заавал ч нөгөө малын хөл буюу зэрлэг амтны хөл гарч иж энэ одоо энэ таал хэр нутг бас эрүүл байх хэрэгтэй байна гэдэг бас энэ дүгнэлтэнд бас яс дотроо бас хүрээд байгаа. Тэгээд энэ мал оруулъя гэж боддог боловч нэг хашаанда нэг мал оруулчих юм бол тэр мал бол одоо маргааш би орохгүй хашаатай байна гэж боддгоо дайрч орж ирээд байдаг учраас бас асуудалтай бодит амьдрал дээр. За тэгээд бид нэр дэлхийн улс орнуудад ер нь бас олон жил амьдралаа явлаа үзлээ харлаа. Тэгээд тэгэхээр энэ ерөөсөө хувь хүний хөгжлийн талыг ингэж эрхэмлэн харж технологийн хөгжлөө яг тэр хүнийхээ хөгжилтэй зохицуулж ингэж хөгжүүлдэг. Тэгээ гарч болшгүй ер нь тэр гамшиг аюулын л урчлан тооцоолж риск менежментийг хийж хөгжсөн газрууд л арай гайгүй хөгжөө явт юм байна. Тэгээ хөдөлмөр хамгаалалт юм одоо тэр бүх юм их тооцоотой. Одоо бид тэр анх хөдөө гарахад бид тэр чинь шал өөр амьдралын хэв маягтай байсан улсууд одоо ингээ малчин боллоо гэдэг чинь хөдөлгөөн нь өөр болт юм бай. Шал өөр булчингууд хөдөлж эхэлдэг юм бай. Гэмтлүүд хүртэл шал өөр гэмтлүүд гарч эхэлдэг юм байна. Жишээлбэл би нуруугаа хугалж байсан. Бүр хэвтэрд ороод ингээ дахиад босхгүй гэж яагаад нуруу боссон. Төнкөө тасалж байлаа. За гар хуруу хугарах тэр ойр зургийн гэмтэл нэмтийг бол тоохгүй. Ягаад энэ бүх юм ягаад ингээ давтагдаад ойрхон болоод эхэлсэн гэсэн. Ерөөсөө нэг хөдөлмөр хамгааллаасаа гадна огт хөдөлж байгаагүй булчингууд хөдөлж эхлэхлээр тэр хүний одоо би тэр ч бас нэг тийм бас яг залуу биш болохоор тэгж байна. Гэхдээ одоо хөдөө буцаад гарыг, хөдөө амьдрий, хөдөө өссөн байсан чамаа авахгүй буцаад ирж байгаа хүн бол энийг бол маш сайн ойлгосон байх хэрэгтэй байна. Энийг бас ингэж харддаг хэрэгтэй. За тэгэхээр энэ манай дорн таймд болсон төмөр энэ манад их ойрхон орж ирж ирсэн төмөр гэдэг урт ажиллаж байгаа. Тэгээд энэ бараг 180-ад метр орж ирж ирсэн. 10-ад км урттай явдаг. Би ч өөрөө бас 96 онд энэ хан хинтийн төмөрт бол 45 хоногт ажиллаж байсан хүн. Тэгээд энэ төмрийн гамшиг гэдэг юм маш сайн ойлгодог. Энэ бол одоо нэгдсэн үндэсний байгууллагын гамшигаас аврах үйл төслийн бас манад ирж исэн. Энд чинь бас манад зуд болж исэн чил тэгээ энд бас манад ирж исэн багийнхантай бас жолон жил бас энэ гамшиг зуудын асуудлаараас их олон хүнтэй уулзж ярилцж байсан. Тэгэхээр бид нэр тодорхой хэмжээгээр нэг ойлголтууд автсан байдаг. Тэгээ өөрөө газар дээр байгаа учраас бид нарт бол энэ ингээд бодоход нэг арай өөр. Бид нар хэрэгжүүлэхэд хурдтай. Жишээл одоо хил усаас мэдчихин гэдэг чинь интернетээр үзлээ бол би хэрэгтэй бол 3 минутын дараа хэрэгжүүлж бол чинь 30 минутын дараа 3 хоногийн дараа. Хэрвээ энэ чинь бодлого ингээ болоод тойрох юм бол 3 жилийн дараа дараагийн сонгуул болоод яа мартчих магадгүй. Тэгэхээр энэ юмыг бидний нөгөө орон нутагт гүүр болох олон улсын технологи, техник, мэдлэг энэ бүх юмыг эрчимжүүлээд одоо маш энгийн болгоод тэгээд яг газар дээр хэрэгжүүлэх нөхцөл болцоог бид нар бас ацарч болох юм байна гэж ойлгож байна. За энэ бол ингээд малын зуд гэж байна. Энэ бол Булган аймаг лөө Завхан аймгийн зуд байх. Би бол бид нар чинь 13 оны халахголын зуданд очиход ерөөсөө зээр замын урд гараад явж чадахгүй тэгээд өгчээсэн. Нэг урсгалтай өөрөө байхгүй. Тэгэл өөр ирсэн машины замын хажуу руу гаргаж байгаа явдаг тийм байсан. Энэ бол одоо өнгөрсөн намрын зураг. Дорн аймгаас ачсан өвш. Энэ бол Баян-Хонгор аймаг дээр бууж байгаа дорнтой өвснүүд. Тэгэхээр бид нар одоо ямархуу байдлаар одоо 1600-700 км-ээс өвс зөөж ацарч ингэж өөрийнхөө малыг дижээмж байх тий. Тэгээд энэ бүх юмыг бид нэрийг бодож үзэж харж өөр дөр суулсны дараа за бид нэр хөдөө орон нутгаа хөгжүүлэхэд ямар юм хийж болох байна гэдэг нэг тодорхой загварыг гаргахыг тооцсон. Тэгээд энэ Монгол өрх энгийн ардын аж ахуйн загвар аж ахуй гэсэн аж ахуй байгуулъя. Энийгээ тэгээд хийгээд туршиж үзээд тэгээд газар дээр болохоор энийг цаашаага
одоо ингээд өөрийн байгуулсан Нүүдэлчин Монгол цахим зөвлөж эсвэл одоо бусад сургалтааны төвөөр ингээд амжуулаад олон нийтэд хүртээлтэй болгоё гэсэн ийм загвар аж ахуй хийж байгаа. За тэгээ энэ бол ингээд үзэх юм бол одоо Монгол өөрийнхөө development center юу одоо ингээд хөгжүүлэлтэн шүү дээ. Тэгээд тэгэхээр энийг бид нар яаж авах вэ гэхээр малчтаа бол бид нар ямар ч байсан оролдож хэрэггүй байна гэдэг үндсэн юм төрсөн дүнлэлтэнд. Өнөөдөр малчтайг бол бид ингээд оролдоод одоо бойл суу байшин барьч гэх юм уу одоо над малаа каскалс өөрүүлээд одоо ингээд зарах юм бол 11 сард үүдийн зарлалтай биш. Гэхдээ тэргүй бид нар 11 сараас 12 сарын хооронд 20 сая мал нэг дор нэдэлдэг. Тэгээд 20 сая мал гэдэг чинь 20 сая илэг гарна гэсэн үг. Одоо 40 сая бөөр байна гэсэн үг. Тэгэл ингээд бодоод үзэхэл бид нар нэг дор их юм гардаг учраас тэрийг эргэлтэнд оруулж чадахгүй. Тэгэхээр бүтэн жилийн тойрогт оруулах ийм сэтлүүд эндээс бас гарч ирж явах хэвээр. Тэгээд энэ малчтын маань ахуйн асуудал шийдэгдэх ёстой. Тэгэхдээ эдгээр маань одоо мал гэдэг зүйлийг газартайгаа холбоод үзэх юм бол одоо нараас энэ бүхэн нар байгалаас үүдэлтэй учраас нэг одоо гадаад эдийн засгаар болохоор solar money гэж нэрлэдэг байгаа. Одоо нарны мөнгө гэж одоо байгалийн мөнгөд нэрлэдэг. Тэгээд нарны мөнгө ч өөрөө chlorophyll photosynthesis-ээр яваад ургамлаа ургаад хөрсөө үндсээрээ хөрсөө тэжээгээ тэгээд дахин бий болж тэрийг мал идээд таргалаад тэгээд бид нар одоо нядлаа цаашаа өгтөө. Бид нөгөө нарнаас гарч ирсэн мөнгийг хувируулахдаа цаасан мөнгө болох процессын дээр ирдэг. Тэгээ бидний одоо алдагдаад байгаа энэ гол процесс бол нарны мөнгө, цаасан мөнгө хоёрын энэ гол дээр алдж байгаа юм байна. Ягаад гэвэл цаасан мөнгөнд шилжих процессэнд энэ бол үйлчлэгээний салбар руу орчин. Бэлэн мөнгөөр харьцаж байгаа хэлж байгаа учраас ченжд өгч болох нь байна. Ченж аваалвал тэр одоо малчин дахиж тэр одоо ченжд буюу тэр цаашаа өгдөг одоо өнөөдөр бидний явж байгаа системд бол тэр мөнгө буцаж ирээд байгальтаа дахиж эрийг одоо нөлөө үзүүлэх гэдэг тэр тойрог эдийн засгч ингээд алдагдчихээн гэсэн. Яг тэгэхээр бид нар энэ талаараа бодоод үзэх юм бол circular economy буюу одоо тойрог эдийн засгийг одоо бид яаж хийх ёстой бэ гэдгийг энэ юм чинь одоо хэдэн жилийн өмнө өөр байсан бол өнөөдөр энэ бидний амьдрал донд ингээд ороод ирсэн. Бас л бид амьдралынхаа туршид ингээд хувьсан өөрчлөгдөж байгаа учраас бид нар бас ингээд хэрэгжүүлээ явж байна. Магадгүй ингээд 5-6 сарын дараа бидний ярьж байгаа зүйл дахиад шинжлэгдчихсэн ингээд явж байгаа юм. За тэгээ мэдээж хэрэг энэ Монгол Ург фарм гэдэг одоо бидний фарм дээр байж байгаа гэхэд бол малаа нийлүүлнэ. Бид нарны энергийг бол нарны энергиэр нь цаашаа явуулаад сая нөгөө малын тэжээлээ ургуулсан бол малчид маань малаа нийлүүлээд бид нар тэжээгээ фидлот системд оруулаад таваарлаг чанарыг нэмүүлээд одоо вакцины одоо тэр өөртөө биед маханд байгаа тэр хугацааг одоо уусан алга болох тэр хугацааг энэ тооцоод таваарлаг чанарыг бий болгоод тэгээд эндээсээ үйлдвэрлэлээр гаргана. Нөгөө өвчнгөө бүсгдэг чинь эндээ бий болдог. Тэгээд өвчнгөө бүсгдэг маань дахин өвчин авахгүй ядаж вакцинтай бодлоготой энэ 20 цэрийн бүс байх нь шүү дээ. Тэгээд энэгээр ингээд амжаад тэгээд зах зээл рүү гарна. Тэгээд мэдээж хэрэг дэлхийн мал эмнэлгийн байгууллага одоо бус юм стандартууд байдаг боловч одоо бид нар бол Монгол стилээр ч гэдэг юм уу гэдгийг зүүн талаасаа бид нар одоо хотын зах зээл рүү нойтон баах хамгийн чанартай баах. За тэгээд мэдээж хэрэг бүгд шинжлэх ухааны суурьтай учраас бид бол энийг судалгаагаа хийгээд жижигхэн лабораториуд байх нь байна. Би яагаад энэ жижигхэн детайлууд оруулаад яриад байна гэхээр би олон эрдэмтэд сонсож байгаа гэж бодож байна. Энэ олон эрдэмтэд сонсноо гэдэг чинь би ийм жижигхэн юм хийж болох юм байна. Энэ дээр нь би ингэвэл ингэж болох юм байна. Энд чинь жил тойроо явуул бид нар ингэж хийж болох юм байна гэж. Яг цэвэр үйлдвэрлэл явахаасаа өмнө бид нар энийг тестлээд явахаар байна. Өнөөдөр яг энийг фидлотын систем одоо энэ Жеремигийн хутаг өндрөх гэж байна. Гэхдээ энэ бол шинжлэх ухаанаар явна хажуудаа хүн сургаад явна гэдэг бол өөр шүү дээ бас. Энд чинь бас тэгээ тест төв гэдэг нэг байх хэрэгтэй. Одоо биш л Айовагийн ч юм уу, Индианагийн ч юм уу одоо тэр сургуулиудын Innovation Extension Center-ууд гэж нэг яриад байна шүү дээ. Оюутнуудаа ажилуулангаа сургаад яваад байдаг. Бид нар тэр систем рүү орохгүй бол явахгүй чи хүн төвтэй явж байгаа ч юм. Тэгээ энийг ингээ хийгээ яваарай. Тэгээд шинжлэх ухааны технологи гэдэг чинь одоо өөрөө ингээд тест явдаг л учраа юм чинь. Тэгэд нэг сайхан юм яадгүй гэхээр малчид өөрсдөө амар их тийм юу байдаг шүү дээ. Шинэ соргог санаанууд маш их хэлдэг. Тэгээ бид нар чи тэр газар дээр байгаа усудаа ингээд хийжүүл зүгээр юм биш үү? Ингүүд яах юм биш үү? Лагвахаа ингүүд энэ яаж ийм гэдэг чинь бид нар дандаа яг доороос яг өөрөө өдөр болгон тэр амьдрал дотор байгаа хүн нэс бид нар мэдээлэл авангууд тэр чи цаашаа явна. Одоо надаас мэдээлэл аваад та нар цаашаа яв.
гэсэнтэй адилхан юм шүү дээ. Тэгээд ногоо эдийн засаг руугаа ор. За тэгээд улс цахилгаан энэ асуудлуудаа одоо ингээд шийднэ. Одоо бид нар цахилгаанаа тавиад одоо ингээд нэг сар гарны дараа бол холбочих байх. За тэгээд юу яах вэ гэхээр хүнээ бэлтэнэ. Хүнээ бэлтэнэ гэдэг чинь бид нар хүүхдүүдэд бэлтэнэ гэсэн үг. Хүүхдүүдэд бэлтэнэ гэдэг чинь сургуулийн өмнөх буюу бага сургуулийн хүүхдүүдэд бэлтжиж одоо тэрний ээж аав нь бол одоо ингээд 30 гаруй насны усуд байх юм байна. Залуучууд байх юм байна. Тэгээ одоо бид өөрсдийнхөө хүүхдээр ингээ харъя. Өөрсдийнхөө ачаар ингээ харъя гэхлээр хүүхдүүд өөрийнхөө эцэг эхийг айгуу сайн хүмүүжүүлдэг юм байна. Эмээ өвөөнөр бол тэр одоо ач юу одоо 2 дахь 3 дахь үе дээр сэтгэлээсээ хамаг мэдээлэл өгдөг учраас бид нар айгүй зэгцтэй хамгийн сайнаа зэгцтэй өгдөг учраас жоохон хүүхдүүд бол юм урдан хүлээж авч ин шинэ хэмийг хүлээж авахтай их сайн байд юм байна. За тэгэхээр энэ цаашаа үргэлжлүүлээд ингээ явах юм бол энэ бол өөрөө логистик буюу ингээд их олон талт гэсэн үг. За тэгэхээр хонь байна уу, үхэр байна уу одоо гэхдээ эдийн засгийн тооцоолоор энэ тээзүүг нь хийгээд үзэхэд бол хонь дээр илүү ашигтай гарч ийн лээ. Тэгээ бид нар ч хонь ямар ашигтай болсоочтой маш их тоо. Тэрийг бол ингээд хэрэгжүүлж болохоор. За тэгээд энэ юун дээр хийн оролдгоо гэхээр одоо хөдөө аж ахуйн дэд сургуулийнх нь оролцож байна. Хөдөө аж ахуйн бизнес эдийн засгийн сургуулийн Эрдэнэчлийн захиралтай багийнх нь оролцож байна. За Герман Монголын инженерийн сургуулийнх нь орж ирж байна. Эдгээр болохоор инженери техникийн асуудал, инженерийн талаас нь технологийн асуудлаас нь бид нар хамт ажиллая гэсэн. Дорнтой аймгийн засаг даргын тамгын газар орж байна. Манайх орж байна. За тэгээд энэ дээр газар дээрээ зохицуулаа явах учраас тэгээ энэ бол бид нар яах вэ гэхээр нүүдэлчин гэдэг үгэндээ битгий хууртлаарэ. Нүүдэлчин гэдэг нь нүүдлээрээ л явна. Гэхдээ бид нар шинэ үеийн нүүдлийн суурин хэлбэрт шилжсэн одоо нөгөө сэргээх тэрчин хүчээрээ тэр мөнгөө дуустал нь явуулаад тэр мөнгө нь буцаад малчинтай ирдэг, малдаа ирдэг, газардаа ирдэг тийм тойргийн сэглийг бид нар байгуулах хэрэгтэй. Хоёрдугаар яах вэ гэхээр малчтыг энд оролцуулах хэрэгтэй. Тэр нарны мөнгө, бэлэн мөнгө хоёр болох энэ процессыг тэр энэ хугарлыг нь өөрчилснөөр малчд бол одоо энэ жижигэн фидлот системд өөрөө хөрөнгө оруулаад өгсөн малаасаа тодорхой мөнгө үлдээгээд хадмал зээлийн оршоо шиг ингээд тойрог ингээд явна. Тэгээ энийг ингээд хэрэглээсэ гэж бас энэ бодож ийн бид нар энийг хийдэг. За тэгээд энэ мэдээж хэрэг энэ бүх юм дотор олуулаа хийнэ. Энэ маш олон хүнтэй энийг би ярьдаг. Ерөөс сэтгэл харамгүй ярьдаг. Энэ одоо өнөөдөр ярьж байгаа энэ бизнесийн энэ ч юм уу юу ч юм бүү мэдээ одоо тэгэл одоо энэний хувьд бол бизнес юм шиг бодогддог мөртлөө хүн болгонд ингээд ярьдаг. Тэгээ хүмүүс ч бас янз янзын илтгэлтэй би нэг зүйлд бас яриа. Тэгээ энэ манай багийн хурал дээр байгаа энэ манай 4-р багийн хуралдж байна. Энэ одоо манад бол маш их хүмүүс ирэнтэй. Тэгээд янз янзын хэлбэрээр лекц уншдаг, энд ч очиж бас лекц уншдаг. Тэгээд өөрөө би одоо Дорнтой аймгийн засаг даргын орон тооны бус шинжилгээ ухааны зөвлөх учраас бас тодорхой хэмжээгээр бас энэ дуу хоолой байна. Тэгээд мэдээлэл ойрхон болж байна. Тэгээд энэ бүх талаас нь харж чаддаг энэ мэдээлэлд ойрхон байна гэдэг бол өөрөө би цаашаа юм босруулахад надад бас амар болж байгаа. За тэгээд энэ үйлдвэрлэлийг бид нар хийхэд бол яг газар дээрээ хийхэд бол их энгийн болох юм байна. Яг гэвэл бид нар өөрсдөө гараараа хийж байна. Одоо бид нар тэр 420 м квадрат талбайг байшин бол өөрсдөө барьсан. Хинээрч бариулаагүй. Өөрсдөө бариад хадаад гагнаад ингээд бүгдүүтэн ажиллагаанд оруулж байна. За тэгээд одоо бид санхүүгийн эерэг хандлагыг бий болгох хэрэгтэй байна. Тэгвэл нэг одоо энэ баян хүнч байт юм уу, энэ ядуу хүнч гэдэг юм уу, эсвэл хэн нэгэн бидэрт мөнгө өгөөд ингээд явах хэрэгтэй биш. Бид нар зохион байгуулалтаа олуулаа нэгдчихэж тэгээд хоорондоо их зөв харьцаатай байж эдийн засгийн формацийг бий болгоно. Олон хүн бол ер нь юм хийвэл хийчихэрэг шүү. Өнөөдрийн 300 мянган нийлүүлэл ингээд юм болчих юм байна. Одоо тэр нөгөө 80 эд мянган төгрөгөж Эрдэнэ 5-7 тэр мөнгөийг жишээлбэл 10,000 хүн нийлэхэд бол жишээлбэл ийм бүхэл бүтэн цогцоор нэг аж ахуйг бол босгоод ирэхдээ хүн цуглархаар үлээ. Жишээ нь 80 хэдэн төгрөгчлөө тэгээд тэр яг тэргээр авах нэг хэдэн 2 шуудаа гурил ингээд дуусчих байхгүй. Тэгээд техникийн хамгийн сайн үзүүлэлттэй технологи техник хамгийн сайн хөгжөөд ацарсан ч хэрэгжүүлж чадахгүй бол нэмэр байхгүй. Та $100,000 $200,000 ийм ацраа тэрийг хэрэгжилж чадахгүй бол хэрэггүй. Эсвэл хэн нэгэн энэ хэрэгтэй гэж танд аваад ирэх бол бас удахгүй. Тэгэхээр та өөрөө сайн мэдэж юу хэрэгтэй байгаа бид мэдсэн байх хэрэгтэй юм байна. Тэгэд ер нь доктортой хөгжил бол ер нь сайн дадаж хийсэн зүйлийг л доктортой гэдэг юм байна.
Тэгэхээс бол ингээд хөгжлийг гидхэн нэг мундаг хүмүүрээ газар хийчихдэггүй. Тэгээд зардлыг бол бид нар өөрсдөө олон газар бас компани ажиллуулж ирсэн учраас зардлыг бол ерөөсөө л техник аргаар шийддэг. Технологи техникээр шийддэг. 10 хүний ажлыг ерөнхийдөө тэгээд нэг сайн багцтай бол 2 хүн хийж явах шийддэг. Тэгээд энэ бид бол ер нь малын гаралтай түүхийд байгалийн гаралтай түүхийд дээрэл анхаарлаа төвлөрүүлэх хэрэгтэй байна гэж л одоо би дотроо бодож явдаг. За тэгээд энэ одоо манайх бол орон нутгийн аялал жуулчлалгээд би бас л энэ бүтээлүүдийг гадаад одоо Монголынхаа тухай бид гадаадд хэвлэгдэж байгаа бүтээлээр би Монголынхаа тухай илүү их мэдийг олж авдаг. Ягаад гэвэл шинжлэх ухааны судалгаанууд дандаа гадныхантай хавсарсан байдлаар хийгдэж англи хэл дээр тэр олон улсын интервью сэтгүүлүүдээр бүтээл болгон гарч ирдэг учраас бид нар тэрийг уншчихад бидэрт их амар байна. Гэхдээ энийг хийж байгаа улсуудтай хамтраад ажиллавал тэд нар бүр нарийсгсан учраас бидэрт хийснээр бид нар энийг орон нутгатаа яг газар дээр нь хэрэгжүүлэхэд их амар болох юм аа. За тэгээд энэ аялал жуулчлал байна. Энэ хөдөөгийн малчт өөрөөсөө энэ аялал жуулчлалаар мөнгө олдог гэдэг нэг тийм асуудал яригддаг. Энэ бол бүрэн боломжтой. Тэгээ одоо бид нар бол farm state ордог гэхээр одоо Google дээр байгаа. Одоо энэ дэлхийн хэдэн одоо бүх том юунууд дээр платформуд дээр манайх farm state ордороо байдаг. Тэгээ манайх руу одоо энэ ковидтай болоод хүн ирээгүй. Гэхдээ бол ерөнхийдөө энэ байнгын хүн ирж очдог. Одоо монголчууд маань ч гэсэн зөндөө ирдэг. Өдрийн рекорд бол 135 хүн ирж ирсэн манай. Тэгээ энэ сургалт судалгааны төвчрээс сургалтуудыг хийдэг юм явдаг юм аа. За тэгээд бидний нэг гол зорж исэн зүйл бол ерөөсөө багийн баг сургууль. Малчтын хүүхдүүдийг малчтай ойрхон очих ёстой. Тэгээд Монгол нүүдэлчин мал аж ахуй Монгол мал баллагааны ухаан гэдэг бол одоо бүгдээрээ ковидээр ойлголоо шүү дээ. Ковид бол генетикийн тэгээд РНА-гийн ганцхан юм мушка юм жижигхэн энэ зүйл биднийг яаж өвтгөж байна гэх чинь одоо бидний хийж амьдралаараа хэдэн үеэр мянган жилээрээ яваад ирсэн мэдээллийг энэ цаад дотоод ертөнцид бид нар генетикээ байдаг юм гэхэд цаад тэр дээд ертөнцид бидний өвдөөцөөс ирсэн тэр мэдээлэл бидэрт өвлөгдөн ирдэг. Яагаад бид нар хурдан дасан зохицдгоо? Бид нар яагаад ийм сэтгхүү өөр байна уу? Одоо тэр IQ байна уу? Тэр юу байна уу? Тэр өөр шүү дээ бас тодорхой хэмжээгээр. Тэгэхээр бид нар ч гэсэн өөрсдөө гадаад очиход яагаад тийм хурдан дасан зохицож байсан? Тэг ингээд тэгэхээр энэ Монгол хүн төрсөн ухаан энэ генетикийн суурь мэдээллийг бол бид бол ерөөсөө алдаж болохгүй. Тийм учраас л бид малчтын хүүхдүүдийг малд нь ээж аавд нь ойрхон байх хэрэгтэй. Альва нэгэн хүмүүжүүлэл эцэг ихтэй ойрхон байж л хөгждөг. Тэрэнд хайр инэрл байж тэр хүүхд бүтэн боождөг, өрх гэр бүтэн байдаг. Өнөөдөр юу болж байгааг би одоо яриад яах вэ? Хүүхдүүд 9 сар сумын төвөөр дамжаа явчихж байгаа. Энэ асуудал байна. Тийм учраас бид нар энэ багийн баг сургууль төлсөөр байгаад ингээд явсан. Тэгээд багийн баг сургууль одоо гэрчлэгээгээ авсан. Гэтэ нөгөө газар нэг газар өгсөй. Тэгээд нэг газар нь орохлоор нөө сумын иргэдийн хурлаар ороод ингээд бас зөвшөөрөгддөг нэг юм асуудал байдаг. Тэгэхээр бас л нэг юм процессын асуудал. Тэгэхээр энэ сургууль боловсролт хүн уул мухс хийгээд явдаг байвал уулын зүгээр. Тэгээ бидний төлөвлөгөөгөр болохоор хүүхдүүд малчтын хүүхдүүд бол 7 хоногт 3 өдөр ангиар хичээллээд бусд өдөр нь ээж автайгаа хамт. Тэгээд тухайн үедээ бид нар бол дидишээр нэг цагийн хичээл зааччихъя. Тэгээд эцэг ихэн тэр дидиштэй айл болгон дидиштэй хэмжигддэг байсан бол нодлонгоос хойш ингээд цахим ертөнц ингээд автоматар яваад орчихсон. Бидний 4 жилийн өмнө 16 онд ярьж исэн төлөвлөж исэн зүйл өнөөдөр ингээд амьд бодит юм ингээд болох нь шүү дээ. Тэгээд ийм юмнуудыг бид нэр хийгээд ингээд болоод ирж исэн зүйл одоо ингээд бодит болоод ирсэн учраас тэгээд дээр нь бас нэг юм юу гэхээр одоо энэ смартфонууд болохоор тач скринтэй байдаг бол хүүхдүүд хөдөөгийн хүүхдүүд подкаст сонсуулахын тулд одоо та нарын гэр айл болгонд бараг байгаа да сим карт ордог дэлгэцгүй батарейгаа маш удаан барьдаг дэскриптор спикертэй тийм юм дээр одоо энэ сайн гончин баатруудын одоо намтар түүхээс нь уншиж өгөөд тэгээд тэрийг симт нь хийгээд асаагаад тавьчихлаа 7 хоног батарейтай явдаг хүүхдүүд асаагаад ингэртний хийгээд өгчих юм бол их сайн подкаст болдго юм аа. Тэгээд бид нар бас нэг ийм юм бас хэрэгжүүлэх гээл бас яриад хийгээд яваад байгаа. За тэгээ би эцэстнээр нь юу хэлэх гээд байна гэхээр бидний анх гарч хат бол ерөнхийдөө хүмүүс хэлдэг л байсан юм. За та ерөөсөө тэр хүнтэй очиж уулзсан уу, энэ хүнтэй уулзсан уу, ингэсэн үү, тэгсэн үү гээл. Тэр хүнтэй очиод уулзвал танд амар ч та энийг өөрөө туулж ингэж зовсноос гэдэг ч юм.
Тэгээд энэ яг өөрөө хийж үзээгүй зүйлийг хүнээс асуухлаар та бол насан туршдаа тэр хүний амьдралаар л явна гэсэн. Эсвэл маш олон хүнээс асуухлаар сүүлдээ та өөрийн бодол байхгүй болчихдог. Тэгэхээр зүгээр өөрөө хийгээд үзсэн. Эсвэл хагас хийж үзчихэд тэрийг болж ийн гэж бодонгуудаа дахиад өөр хүнээс юм асуугаад байх бас хэцүү. Тэгэхээр юм аливаа нэг юмны хөгжүүлэлт гэдэг маань та өөрөө махруу байж ингээд хийж үзэж бас тодорхой хугацаа хөрөнгө одоо ингээд мэдлэгээ зарж ийж тэр өрөнгө гэсэн юмтай болдог. Тэрнээс хойш бол та уулз хүнтэйгээ уулзна гэдэг маань та жишээлбэл нэг машин худалдаж аваад авсан бол танд гудамжинд тавьж байгаа таны авсан машин л харагддаг болчтой. Яг тэр системээр явдаг. За тэгээд та яагаад юм хамаагүй ярьдээ бэ? Хамаг юмаа ярьчих юм аа гэх хүмүүс. Яг та тэгээд одоо би нэг аваад явуултаа биш. Тэгээд энэ хүнд ярьсан дээр яагаад гэвэл одоо нийгэмчид өөрөө хөгжил нь амар хурдтай явдаг болсон. Өнөөдөр ярьсан зүйл маргааш дахиад хойно үлдчих гээд байгаа учраас хурдан яриад тэнтэйгээ санаагаа солилцоо тэгээд ярьж байхдаа та ойлголцсон чинь өөр болдог. Хийж байгаа зүйл чинь өөр болдог учраас ерөнхийдөө гэхдээ одоо энэ хөгжил чинь ерөнхийдөө тэгээд софтвер одоо програмчлалд орох юм байна шүү дээ. Тэгээд энийг бид нэр ингэж хийх хэрэгтэй маа. За тэгээд одоо миний ярьж байгаа зүйл бол одоо ерөөсөө энэ тэгээд өөр олон зүйл ингээд ярингуудад дуусшгүй байдаг. Гэхдээ одоо байгаа нь энэ. Тэгээд одоо миний хувьд бол одоо ингээд тань сонссонд одоо баярлалаа гэж хэлмээр байна. За лавсрангууд их баярлалаа. Үнэхээр одоо сонирхолтой шинжилгээ ухааны олон одоо цогц судалгааны үр дүнг хөдөө орон нутгийн хөгжилд ингэж хэрэгжүүлэх ийм сайхан үйлсэд нь одоо амжилт төсөй. Үнэхээр одоо шилдэг шийдэл гэж одоо хэлэхэд хэцүү юм, бас цогц шийдэл гэж хэлэх үү. Үнэхээр одоо тань шиг ийм олон хүн байгаасаа гэж хүсэж сүүлийн 30 секундыг танд үлдээ. Тэгээд 30 секундын та нэг сэтгэлдээ хэлээ. Одоо юу хөө баярлалаа. Тэгээд одоо дэлхийн тойрон сууж байгаа Монгол эрдэмтэд одоо Монголд байгаа эрдэмтэд манайх бол хаалга нээлттэй судалгаа шинжилгээ гэдэг юмыг бол хамтарч хийх ёстой. Бид нар бол та нарын мэдээллийг газар дээр нь ингээ багтаагаад эвтэйхэн болоод үндсэндээ Stargate хий гэдэг байхгүй юу? Нэг юм цаорхоогоор ороод цаашаа өөр ертөнц рүү ордог тийм юм бид нар бий болох хэрэгтэй. Тэгээ аваад наашаа гараад ирэхэд шууд хэрэгжүүлж болдог тийм нэг л бид нар хийж бүтээдэг байх хэрэгтэй. Энэ л бидний хүсэл. Тэгээ та нар өнөөдөр та нарт миний ярьсан зүйл ингээ тодорхой хэмжээгээр хүрсэн байх ч бодож байна. Тэгээд энийг ингээ хийгээ явхад газар дээр нэг хүн байна гэж л ойлгоорой. Тэгээ та бүхэнд амжилт хүсье. Одоо сайн үйлс болгон дэлгэрэх болтугай. Эрүүл энх явцгаагаарай. За баярлалаа хэлгээрэй. За маш их баярлалаа. За баярлалаа. Ингээд бүх оролцсон хүмүүстээ талархлаа.